Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөх газраас 2012 оны 10 дугаар сард нэг компани нь шатууны зохиомжтой хомсдол үүсгэж, иргэдийн амьдралд шуудаар нөлөөлсөн хэмээн үзэж 4.9 тэрбум төгрөгийн торгууль тавьсан байдаг. Торгууль тавигдсанаас хойш нефт импорт концерн шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөх газар хоёрын дунд шүүхийн дан зарлаж, гурван шатны шүүхээс шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөх газрын талд шүүхийн шийдвэр гарсан. Гэхдээ шүүхээс АЭ-92 шатуунд л дахин торгууль тооцох шийдвэр гаргажээ. Гэсэн ч нэг компани дахин зарг үүсгэсэн юм. Сайхан гэж нөхөр. Нийт компани бол монополь компани таа бүх мэднэ. А гэтэл энийг монополь гэдэг англилаас гаргасан байсан. А тэрний дараа монополь гэдэг англилаас нэгэнт гарахаар нөгөө тавьсан торгуулыг дараа нь хүчингү болгоод тухайн ажлын хэсэгт байсан бүх хүнийг ажлаас нь халах маягаар асуудлыг шийдсэн байсан. Шудруулалтын хэрэглэгчийн төлөх газраас нэг компани өндөр хэмжээний торгуулийн асуудлыг шийдэх 5 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулсан. Харин шудруулалтын хэрэглэгчийн төлөх газрын дарга асан Магна ажлын хэсгийн эцсийн дүгнэлтэд гаргаж чадалгүй 2014 оны 12 дугаар сард ажиллаа өгсөн байт юм а. Харин нэг компани хэргийг хариуцсан байцаагч нарыг аюур цайхан даргын судал заларсан даруйда ажлаас нь халсан. Үүний дараагаар аюур цайхан монополь эрхтэй нэг компаниг монополь гэдэг жигсаалтаас хассан байна. Шудруулалтын хэрэглэгчийн төлөх газраас тавьсан 4.9 тэрбум төгрөгийн торгуулийг өөрөө хүчингү болгосон гэлээ. Миний бол энэ байгууллага 7 жил ажиллажсан байсан. За өнөөдөр хэмжээнд бол аюул сайхан дараа ажиллаж байгаа хугацаанд бол энэ ажлын хэсгээр ажилласан буюу нэг компани дээр торгуул тогтоосон энэ ажлаасд орж ажилласан бүх ажилчид бол ажлаас өнөөдөр халагдсан байна. За мэдээж одоо энэ асуудал төлөвдөөг байгаа. Ажилтан дээр яриад байсан тэр материал нуусан гэдэг байгаа. Тэр материалыг би олсон байгууллага дотроос. А одоо тэр материал үндэслээр би торгуулыг 8 сар тавьсан. А 8 сар торгуулыг тавьснаас хойш аюул сайхан дарга бит хоёрын дунд бол нилээдгүй тийм сөрөг харилцаанууд үүс. Нефт импорт концерн Эрдэнэт үйлдвэрийн дарга байсан отгон билэг агсны хүү улс их хурлын гишүүн сод билгийн эзэмшлийн компани аюур сайхан өмнө нь Багванд ерөнхийлөгчийн туслахаар олон жил ажилласан. Нэг төрөвчтэй Багвандаар толгойлуулсан олигарх бүлэглэл сонгуулийн хариуцлагатай энэ цаг үед надаар оролдож эхэллээ гэсэн мэдээллийг шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөөх газрын дарга асан Магна хийсэн юм а.